одоо хүртэл унтаж байна уу? Сэр чи одоо хүртэл өөрийгөө Лео гэр бүлийн залуу эзэн гэдэг их зантай нөхөр гэж бодоод байгаа юм уу? Сонсож байна уу? Бас чи ёс зүггүй юм. Зогс. Тэр хэдийг авчир. Өнөөдөр хичээлийг энд дуусгая. За одоо бүгдээрээ бай болох хүнээ сонго. Жинхэнэ хүн үү цохон чамд хүний биеийн ясны бүтц ба сул талуудыг жинхэнэ планд таних битгэхэд тус болно. Тунгаач юу хараад байгаа юм хурдан? Энэ Лео Жэйн биш гэж үү? 2 жил задуулчиж байж их эрч хүчтэй байна шүү. Тэр өөрийгөө Лео гэр бүлийн залуу эзэн гэж бодоод байгаа юм болов уу? Сүүрсэн залуу эзэнтэй хээ. Лео Жэйн энэ удаа хугацааны дараа чамайг одоо хүртэл үхтэл нь зодтолгүй байгаад би итгэж чадахгүй байна. Лео яс цэвэршүүлэгч шаг 2-р салбар гэр бүлийн удам залгах хүү одоогийн залуу эзэн. Чиний урам зоригийг өгсөөр л би өгч чадахгүй. Бол яа залуу эзэнтэй доромжилж зүрхлэж байна. Өглөөр тэгвэл эсвэл дөрсөндөө харамсах болно. Ямар их зам бэ? Чи сая юу гэсэн бэ? Тайвширцгаа хүмүүсээ. Яагаад намайг тусгаарласныг мэдв. Тэнгэр газрын эм бол манай Лео гэр бүлийн эзэнс үеийн үед уламжлалт ирсэн Пэ-Ра чи яаж манай гэр бүлийн дүрмийг зочиж ариун эмийг өөртөө авч зүрхлэв. Энэ тэнгэр газрын эм үнэхээр гайхамшигт эмийн 11 л намайг яс бэхжүүлэх түвшний өргөд дүргэд хангалттай байсан чөмөг цэвэрлэх түвшинд хүрэх нь зөвхөн цаг хугацааны асуудал. Тэнгэр газрын эм бол миний Лео гэр бүлийн өвөг дээдс уламжлалдан ирсэн эдгээр нууц газар татаглагч байсан. Манай өвөг дээдсүүдээс залгамжлаад зөвхөн 16 нас хүрэхээс өмнө яс цэвэршүүлэх давхаргад хүрсэн Лео гэр бүлийн шавнаар тэнгэр газрын эмийг хэрэглэж болно. Чи миний нүдэнд бяцхан шавьжтай хацуулагдахгүй би чамайг ганц гараараа няц дарж боломжтой. Өнөөдөр тусгаарласны гарсан болохоор хүчээ шалгах махан болох нэгийг олох хэрэгтэй. Чи л болж таарлаа. Гуй залуу эзэнтэй гуй өршөөгөөч. Цохиулсны дараа юу ч болсонгүй. Энэ сарнай модны цохилт уу? Аах. Залуу эзэнтэй хүчрхэг юм аа. Залуу эзэнтэй Лео гэр бүлийн дахин сэргээх нь гарцаагүй. Хаха. Танаа зовлтгүй. Би чамайг одоохондоо ялахгүй. Би чам шиг хогноос илүү хүчтэй гэдгийг харуулахыг хүссэн юм. Лео Пэ-Ра би хаха. Бараг л мартах шахлаа. Миний суу тухайнтай үеэл Мэсэ Чин Ян бүлгэмд асуудал үүсгэж том нөлөө бүхий хүнийг гомдоосон гэж сонссоо. Тиймээс түүнийг өөрийнх нь үйлдэлийг эсэргүүцсэн тулд галзуурлын уул руу явуулсан. Дотор цэвэршүүлэх түвшинд хүрснийхэн дараа би Чин Ян бүлгэмд байгаа хөөрхий үеэлийгээ аврахаар явна. Хаха. Лео Жэйн өөртөө нь боо шиг хатсаж амьд бай болж ашиглаж байгааг огтхон санаа зовдоггүй. Тэр түүнд зориулагдсан тэнгэр газрын эмийг ч тоодоггүй. Түүний хувьд юу ч чухал биш. Эгч Лео Яанаас бусад нь тэр бол түүний хамгийн эмзэг цэг. Пан захирагчаа. Яагаад өнөөдөр ганцхан эм байгаа юм бэ? Лео гэр бүл өдөр бүр 3 эм тараадаг гэтэл одоо ганцхан байна. Чи өөртөө авчрахсан нь илт байна. Лео гэр бүлд хулгай хийх нь хүнд гэмтэрэг өгөхөөс айхгүй байна уу? Пан захирагчаа. Авсандаа баярлах ёстой байхад одоо бүр илүү ихийг хүсээ юу? Мэдээж би гэхдээ чи одоогийн байдлаар хар чи өөрийгөө Лео гэр бүлийн залуу эзэнтэй гэж бодоод байгаа юм уу? Зайл. Гэр бүлийн гишүүн биш байж яаж ийм бардан байж чадах байна? Намайг чамайг цохихоос гэж айна гэж бодсон уу? Чи зүгээр бол ойлгож байна уу? Намайг цохих зүрхлэн үү? Чи хүлээж бай.
Хэрэв аав маань ийм сайхан сэтгэлтэй байгаагүй бол энэ дөрвөн үгэнд итгээгүй байсан бол манай гэр бүл ийм байдал орохгүй байсан. Аав маань өгөхгүй байсан. Энэ бол ном их утгагүй, гэхдээ энэ хэсэгт биш гомдлоход сайхан сэтгэлээ хариул. Үгүй би түүнийг аврах ёстой. Ян бол гэр бүлийн гол салааны ганц найдвар. Тэр асар авьяастай байсан бохоо 13 настай чинь Ян гэр бүлийн дотоод шав болгоод урилга хүлээж авсан. Тэр бүлгэм рүүгээ явхаар гэрээсээ явсан. Аз болоход тэр гэр бүлийнхаа хэрэгт оролцдоггүй. Жан сая Перанаас сонссон. Энэ хэрэггүй ном, хэрэггүй зачимтай. Энийг хадгалахын хэрэг байна уу? Энэ юу вэ? Юу болоод байна? Яагаад алтан хуудасны үгс миний бие рүү авираад байна? Хамгийн шилдэг цэвэршүүлэлт арга, эртний анхны цэвэршүүлэх арга. Мах бодийн дамжуулагч болгоод өөрийгөө сүнс болгон бүрэн цэвэрлэж байгалийн энерги болгон. Мах бодийн дамжуулагч болгон энэ юу гэсэн үг вэ? Энэ намайг шинжлэх технологи юм болов миний биеийг шидийн зэвсэг болгох гэж байна уу? Халуун байна. Үнэхээр халуун байна. Бие минь шатаж байна. Надад ус хэрэгтэй. Юу болоод байна? Яагаад ус уушаад байгаа юм бэ? Хөөх. Энэ чинь том тогоо байна. Том тогоон дээр 9 луу сийлсэн байна. Намайг зүгээр алчих. Намайг ал. Би эцэст нь давж гарлаа. Энэ залуу яачих вэ? Ямар гайхалтай бат бөх болчихсон юм бэ? Тийм ээ, гайхалтай. Би илүү их өөрт хүч чадалтай болж байна. Биеэр минь эргэлдэх дулаан нэмэгдсэн. Хаха. Ингээд байна уу? За инээж л бай. Түүний цог. Инээ. Дахиад инээ. Инээгээд бай. Цог. Өшөө чанга цог. Байнга цохиулаад байвал ясны нэгтэл нэмэгдэх болов. Дарга Хуан, энэ Жан одоо таны бол дураараа зараарай. Хуучин гэр бүлийн залуу эзэнт нь надад үйлчлэн гэдэгт би энийг хүрдэг ирэхгүй хүн шүү дээ. Би санаа зовх зүрхээ чилээх хэрэггүй дээ. Дарга Хуан, та миний гэр бүлийн гол зөвлөх. Та зөвхөн нэг үг хэлэхэд л би таны төлөө юу ч хийгээд билээ. Тэр яагаад зүгөө зогсоод байгаа юм? Намайг харчгаад өвдөг сүгдэг ёстой. Одоо хурдаг өвдөг сүд. Сонсод нь өвдөг сүд. Тэр өөрөө асууж байна. Хуан гэ Панцон, та хоёр ч үнэхээр зоригтой юм аа. Хоёр дахь ах Жан хүртэл надад ингэж хандаж зүрхлэхгүй байхад та хоёр намайг зарцлахыг хүсэж байна гэж үү? Бослог гаргахыг хүсээд байна уу? Овгийн дүрмд бослог гаргахыг төлөө цаазаар авдаг гэж заасан байсан. Чамшиг гадны навч надтай овгийн дүрмийг ярих гэж. Өнөөдөр ойлголоод өгье. Овгийн дүрм гэдэг юу гэсэн үгийг? Залуу эзэн Чэнь. Залуу эзэн хэн бэ? Та намайг өмгөөлөх ёстой. Дахиад 1 сар байхад гэр бүлийн овгийн бэлтгэлийг өдөр болно. Гэхдээ ярих зүйл алга. Би энэ хүүхдийг дахиад 1 сар амьд явуулж болно.